Хөгшин дээр ирсэн байна. Манай амьдардаг хотын унагтай хөгшин. Хөөхөө. Тэгээ манай гурав одоо 3 жилийн өмнө энд ингэ зураг авахулж ирсэн. Тэгээ ахиад нэг зураг авахуулъя гээд. Яг яаж авахуулснаа санахгүй л байна л даа. Яг иймэрхүү байсан байхаа. За. Яас хөөрхөн юм. За. Бид гурав юу яах гэж? Бид дөрөв ийшээ орж ой Туркийн кебаб зардаг газар байдаг байхгүй юу? Тийшээ очиж кебаб идэх гэж байна. Ойр идээгүй байгаа хэдэн хэзээ идсэн юм болов хамгийн сүүлд хэзээ идсэн бэ кебаб санаж байна уу? Жил болж байна уу? Тийм үү, тийм. Аралтай юм шиг хүмүүс мэдээ сандалаа юм шиг өмсөж байгаа юм. Эдний энэ нөгөө сандалаа бид оймсон дээр өмсдөг мод одоо хэвээрээ байгаад юм. Тэр чинь чех хүн шүү дээ гэнэ. Манай энэ хүүхд хараа дандаа сандал ингээ оймстой өмсдөг. Оймсоо тайлахгүй яасан ээж хөө? Оймсгүй өмсөхөр яадгийн? Аа? Нэг юм. Хөлөнд нь юм хүрээд идэх юм уу? Би нэг шүгэн дээр хотод. Манай энэ амьдардаг хотын төв рүү нь ортож байна. Манайхтай ойрхон, манайхаас одоо хэдэн метр юм болоо? 5 300. Сайндаа л 4 500. 300 300. Тэгээ ингээ төв рүүгээ орчихдог. Би нэг бичлэг хийдгүй юм байна. Өнөөдөр нэр нь амьдарч байсан хотоо жоохон бичлэг хийлгээе. Росман орж би нөгөө юу авах хэвтэй. Үсний шампунь авна. Тэгээ үсний будгаа авахгүй бол үсний шатаагаар Цагаан чиг газар юм яадгийн. Манай Монгол. Манай цуг ажилладаг ах эгч хоёр явж. Аа Сүх ах. Явж байна. Өөш байна муухай. Энэ муурнаас зоч. Чиналаас зочоод аа муурнаас зочоод аа. Үу юу болж. Муурнаас ухаалтчдаг тий. Тийм мал байж чи. Хэд болоод байгаа юм бэ? Энд ингээ суудаг талбай байдгийн дотор. Let me give it to you. Өнөөдөр Росман хаадаг юм болов уу? Хагас өдөр. Морхоо ш. Морхоо юм. Хагас ажиллах байна. Оо 12-оос хаачихсан байна. Орч чадсангүй дэлгүүр. Let's go гэдэг юм ээ. Let's go go. Аа энэ юу? Энэ хөшөө юу? Биш. Чи яаж мэдэж байгаа? Энэ баатар матрууд юм. Баатар. Цаана аа тийм. Боожгоо гаргачихсан хөшөө байдаг тий. Эндээс ингэж. Энэ ондоо нэртэй болчихсон юм уу? Ямар та юу За арай. Харин юу авах вэ? Би тортилагаа авна. Та хэд юугаа авах вэ? Чабара матка авах юм уу? No матка. Эднээс амт нь аймар гоё. Яаж юм биш? За би түрүү явсаар байгаад ирсэн. Энэ дараа нэг ийм хөөрхөн сандал ширээ идэг байхгүй модон. Энд хүмүүс идэж уугаад. Үу яаж байгаа? Хийж байна, хийж байна. Ингэж удгийн энд хүмүүс суугаад. За. Энэ жоо өмсөж чадахгүй юм. Добро хүч, добро хүч. Би болохоор юу авс, тортил авс. За, дүүгийнх нь аль байна? Дээр нь бичсэн байгаа гэсэн шин. Тийм кэжлээ. Сармистай. Энэ чилитэй юм байна. Энэ биелээ. Ма энэ миний үгийнх байна. Энэ миний үгийнх. Чиний ногоотой байна уу? За, энэ бол зэрэг салфетдаг шүү дээ. Маска. Салфетаг байна дотор нь. За маа. Өгөхгүй. За, ээж хөө онгойлго дээш нь харъя. Аймар гоё том савтай. Bon appetit. Chicken. Чи 300 туссан уу? 800. 800. За, чинийхийг харъя. Ногоотой юу? Ногоог нь. Наа номер доор нь. Аа, ногоон доороо. За. Энэ макарон гэдэг юм. Энэ махыг дандаа юм. Сонин ингээд махаа ингээд юм тавьчихдаг бол цаад юм гэж байна. Энэ хийдэг юм гэдэг юм тийм. Би тэ эдэд арчаад аваа анх удаага идэж үзэж. Аа, гоё юм байна. Муутай махаа. Макарон. Тэр яг чи юу ш. Махаа идэнэ ш. Хурдтай гой байгальтай нурталтай ингээ гол урсж байгаа. Ингээд хагас өдөр чивдэрч байгаа юм шиг дөрвөлээ. Салбар. Хагас өдөр штэ. Афиет олсон. Аа пүжи ажилтай. Би хоёр улсаар сайхан хотоор хэлж. Guten Appetit. Afiyet olsun. Афиет нь харин хас. Turkish. Guten Appetit. Afiyet olsun. Turkish. Sorry, sorry daddy. Би дөрөв булсан. Том агаа өөр хотод ажил хийж байгаа. Ажаа ихтэй. Ажаа ихтэй. Би азаа хүчтэй. Аж шиг. Азаа хүчтэй дугаар хийж байгаа тийм. Урааныг шүшээ. Манай уяал охинтой. Урааныг шүшээ. Уяал тэнцтэй ажлыг бадж байгаа. Буцаад ирнэ гэсэн. Буцаагаад ирнэ гэсэн. Hi vlog. Hi vlog. Энэ улам нь үргэлжил болно. Яа, шорлогчтой. Хонины гуяны шорлог. Hi vlog part 2. Хүүхдүүдээ Бороод руу аваачиж тавих гээд явж байна. Үеэлиндээ Нахциндаа. Тэнд үеэл нахцууд байгаа. Тэгээд энэ хэд хэд хоног тоглож байгаа тэр амарч байгаа тэр үз. Тэгээ борос буцаа хүрэж ирсэн чинь. Хөргөж ирээд хөргөж өгөх гээд ээж аав хоёр явж байгаа. Хөдөө өргөж өгч байна. Хөдөө мал дээр. Хон хариулна. Хариулна. Миний гурван хүү тэгээ сайхан амраад ирнэ дээ. Аз одоо жоохон нухаж байгаад те. Аз бидний эвгүүж авдаг. Аа тий ашгүй дээ, би алх ёсгүй. Алхах хэрэггүй гэж. Алхахаа дандаа тэврүүлээд үү? Азаа азаа байхгүй. Азаа би Очоод тэврээл идэг дээ энэ. Ээжлэл тэврээд. Яг л тэврээд. Хоёр настай хүүхдийг одоо гурван хүрэх гэж байгаа хүүхдийг ээжлэл тэврээд. Тэрхлүүлээд. Аав сая ажлаасаа ирээд тэгээ бид хэд одоо гарч байна.. Үгүй наана явж л яг. За ирсэн, бид хэд ирсэн. Юу ч хамаагүй нэг тор өгч. За юу вэ? Аа за та нэ. Папарацтай явж шүү. Юу сэн үү? А за дундаж байгаа юм уу? Бид хоёр хүүхдүүдээ нөгөө дүүгэндээ үлдээсэн. Тэгээд энэ Ихлавагийн нөгөө нэг City Park орж ирсэн явж байна. Сая дэлгүүрээс саван шампунь аваад. Тэгээ манай хүн нэг дэлгүүр хайгаад байгаа. Тэр дэлгүүр лүүгээ орчоод явлаа. Yes. Ээж хоёр харьлаа. Гурван зулзагай аваачаад тавьчихсан хата. Дараачийн хагас өдөр ирж авна. Дэлгүүр орж жоохон жинхэнэ ногоо цагаагаа аваад харьлаа. Альберт орчих байлаа. Down, down.